Илүү гараагүй, дутаж гачтаагүй эгэл жирийн амьдрал дундуур эрлэгдэж ургасан цэцэг гэлтэй энэ эдгэлсэн охин минь. Зөөлөн зөөлөн салхи шиг зөнгөөр өрсөн дурлал минь, зураг харж зурвас хүчээгүй атал зөрж ирсэн дурлал минь. Бардам зан догшин аашин дундуур багтах зайгүй мэт атал эрхлэгдэж ирсэн энэ үеийн зовлон минь. Төмөр зам дээгүүр машинтаа хурдалж, төөрөг тавилан дундуур бодолд товролцож, эмнэг зүрхний ховдолд очир саасан эхлэлгүй төгсгөл ч үгүй дурлал минь. Инээхийн тоогоор чинь энгэрийн цэцэг нялхрах шиг, ирэмхийн тоогоор чинь ээжийнхээ харцыг олох шиг, хүүхдийн шиг мөртлөө хэрсүү харцанд чинь хаа холын бодлоо сорлоод хамт чадахгүй алдчих юм. Хачин юм, харамлах юм, харанхуй утгаар уурлах юм, бүр төрхөн бодолдоо бүдгэрхмээргүй санагдах юм. Хөнгөн гунигтай хөөр баяртай хөвөлдсөн сэтгэл харж ээ суухад хөөрхөн ч юм шиг, хөлдүү ч юм шиг. Эргээд утахад инхэрхий ч юм шиг, эрхүү ч юм шиг. Ингэхэд би дурлаад байна уу, солиороод байна уу?